Нийслэлийн хүүхдийн 210 дугаар цэцэрлэгээс хүүхдийг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх тухай уриалгыг хүргэж байна. Зам хүндэн гарагтаа заавал гасаар гараарай. Баруун зүүн тишээ сайн хараарай. Урьдчилан гээсээр бүү гараарай. Ногоон гээсийг асгыг хүлээгээрэй. Хүүхдүүдээ зам дээр тоглож явахгүй шүү. Тоглоомын албатай тоглоорой. Эцута дөрмөө мөрдөцсөн. Эрхэм хүндэт эцэг эхчүүдээ хүүхдийн аюулгүй байдал бидний хувьд хамгийн үнэт зүйл билээ. Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэхэд гэр бүлийн зөв үлгэр дуурайлал, хүмүүжил хамгийн чухал нөлөөтэй байдаг. Иймд та бүхнийг хүүхдүүдтэй бага наснаас нь замын хөдөлгөөний дүрмийг таниулах, ойлгуулах, зам гарахдаа цагаан гарцаар гарах, машинд зорчиж явахдаа суудлын бүс болон зориултын суудлыг ашиглаж хэвшүүлэх, мөн замын хөдөлгөөнд оролцохдоо сургууль цэцэрлэгийн орчинд анхаарал болгоомжтой оролцохыг уриалж байна. Хүүхэд бүхэн аюулгүй орчинд өсөх хэрэгтэй. Өнөөдрийн зөв дадал маргаашийн аюулгүй ирээдүй. Эцэг эхчүүд асран хамгаалагчтай. Эцэг үүсэхээ аюулгүй байдлын төлөө замын хөдөлгөөний дүрмийг хамтдаа мөрдөж, зөв дадлыг хүүхдэд үлгэрлэн хэвшүүлье. Манай цэцэрлэгийн хамт олон та бүхний хүүхдтэйгээ зам хөндлөн гарахдаа араас нь хөдөлж гараарай. Автомашинд хүүхдийн хамгаалах бус зориултын суудлыг хэрэглэж хэвшээрэй. Сургууль цэцэрлэг орчмыг өсөлт урдаас харуулах, 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хүнгүүгээр замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх. Хүүхдэд замын хөдөлгөөний зөв ойлголт авлыг агаас нь төлөвшүүлэхийг уриалж байна. Хүүхэд бүр инээмсэглэн аюулгүй орчинд өсөх ёстой. Дүрмээ мөрдөж үсээ хамгаалъя.